Bonjour à tout le monde. Энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ энэ өглөө өдөр оройн мэндийг хүргэе. Намайг Жаргалсайхан овогтой Баянжаргал гэдэг. Франц улсад ирээд 4 жилийн хугацаанд цэрэгт албаа үүрэг гүйцэтгэж байгаа нэг юм монгол залуу байна. Яагаад энэ бичлэгийг хийх болсон хэд хэдэн шалтгаан байгаа. Нэгдүгээр гэх юм бол яг ингээд цэрэг болон хүчний байгууллагын дотор яг дотоод амьдрал яг юу болж өрнөдөг, ямар дэс дараатай, ямар диграмтай, ямар бэлтгэлжил сургуулилттай гэх зэрэг одоо бүх зүйл нь яг ард амьдралаас яг юугаар ялгаатай байдгийг хүмүүст одоо дэлгэрэнгүй хүмүүст ер нь ойлголт өгье гэж бодоод нэг бичлэг хийж гисэн. Энэ тал дээр ер нь влог, видео контент хийдэг энэ Монгол хүн байдаггүй юм билээ. Байж магадгүй, гэхдээ би мэдэхгүй байна. Миний хайж үзснээр одоо ерөөсөө олж үзээгүй. Тийм болохоор энэ бол эхний шалтгаан байлаа. Хоёр дахь нь гэх юм бол яг ингээд цэрэгт ороод 4 жилийн хугацаанд алба хааж явах хооронд надаас болон одоо миний надтай хамт энд ажилладаг Монгол цэргүүд цэрэг залуучуудад маань ер нь бол асуултууд ирдэг. Сонирхсон залуусаас асуултууд ер нь бараг ерөнхий бааз нь бол яг адилхан байдаг л даа. Гэхдээ тэр хүмүүст ингээд тайлбарлахаар яг сайн ойлгодоггүй. Яг ингээд одоо бид нар бол ингээд өөрсдөө ингээд туулаад үзсэн болохоор яг юу бол ингээд өөртөө ингээд үгээр тайлбарлахаар бол бидэд бол яг ойлгож байгаа юм шиг боловч тэр хүмүүст бол ямар ч тийм мэдээлэл ерөнхийдөө наалдаж өгөхгүй л дээ. Яг тэгэхээр төсөөл байхгүй юу болж одоо дотор нь яг юу болж байдаг бол тал дээр. Тийм болохоор ингээд видео контент хийхээр тэр хүмүүст илүү хүрч болох юм болов уу гэж бодсон юм. Тэр хүмүүс ч гэсэн надтай шууд ингээд харилцаа захиа ч юм уу те, ямар нэгэн байдлаар сошиал хаягаар ч юм уу те, ер нь бол хаягаар харилцаад надаас асуултууд асуухад би ингээд дэлгэрэнгүй тайлбарлаад яг дэс дараатай яаж орсон, яг юу болж өнгөрдөг бүх зүйлийг ингээд тайлбарлаж чадах юм бол тэр хүмүүс ч гэсэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл байж чадах юм болов уу гэж бодсон учраас энэ бичлэгийг хийх бас нэг шалтгаан болсон. Окей, тэгээд ерөнхий гол одоо зорилго маань бол энэ. Нэмж хэлэхэд ажлын шаардлагаас болоод яг бичлэг видеогоо тогтмол оруулж чадахгүй байх. Гэхдээ аль болох идэвхтэй байж та бүгдэд илүү их зүйлийг үзүүлж харуулахын тулд хичээнэ. Дөнгөж эхэлж байгаа учраас алдаа дутагдaltaй зүйлүүд бол их гарна. Угаасаа алдаа дутагдал аль хэдийн гарсан байх. Тэгээд та бүгд маань тайвнаар хүлээж авч зөвлөмж зөвлөгөөгөө доор коммент хэсэгт харамгүй үлдээгээд байдал миний доор бичсэн байгаа Instagram хаяг руу орж сонирхоорой. Тэгээд надтай хамт байгаарай. Миний бичлэгүүдийг үзэж намайг дэмжээрэй. Миний YouTube channel-ыг дагаж лайк дарахаа мартаваа. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Au revoir tout le monde et merci pour regarder mon vidéo. Oh, ciao. Oh. Oh. Oh..